Тэгэхээр энэ улсын хурлын гишүүн нэр сонгогдно гэдэг нь хэмжээгүй их дарахтаа эсвэл одоо нэг тийм алдчихгүй байдал энэ төр тэгээд хэрэг хийж байгаа нэг газар дээр нь гар дээрээс нь барьж байгааг бол шалгаж шийдгэж болдгоо нэг ийм юм болчиход байгаа шүү дээ. Тэгээд дээр нь сонгогчдоо сонгуулийн үеэр маш олон одоо том том амлалтуудыг амлалтдаг, амлсан амлалтаа биелүүлдэг, дараа нь тэгээд тойргоо солиод явцдаг. Ийм л одоо жишэг жарыг бол байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр улсын хурлын гишүүнийг эгүүлэн татдаг энэ хуулийн төсөл санаачлах ажлууд бол их хурлаар хэрэгжиж байгаа асуудал. Тэгэхээр энийг бол болж өгвөл одоо бид нэр шуурхах шиг ярьж байгаа батлуулчих юмсан, санаачлалд оруулчих юмсан гэдэг бодлоготой гишүүд бол нэлээд олон байна. Тэгтээ улсын хурлын гишүүдийн манд ийлэн голонхан одоо бас энийг дэмжих байхаар гэж ингэж найдаж байгаа. За орчин намч гэсэн бас ийм төрлийн зүйлийг асуудлыг одоо бас ярьж байгаа юм байдаг юм шиг. Аа. Аврын цаг. Үч таяатлахын тухай л. Тэгэхээр сая энэ төр хоёр дахь өдрийн чуулганы хаалтыг би харсан л да. Их сонирхолтой зүйл зэрэг харагдчих лээ. Төрөө өөрөө ч насуулт дотор орчихсан байна. Тэгэхээр 53 гишүүний үнэн үрдүүд их гарсан. Дараа нь хаан ойны нэг вэбсайтн дээр нөгөө 26, нөгөө 27 гэж ялгцсан байна. Тэгэхээр мэдээж энэ зүгээр ардчилсан намын бодлого нь тэр хоёр талаа гэдэг үгийг оруулахгүй гэсэн тийм бодлого байсан учраас нөгөө бидэнтэй хамт тэмцэж байсан их хурлын гишүүд мань бас намынхаа бодлогоо дагаад орж үү гэж тийм дүр зургал харагдаж байна. Нөгөө талаас Монгол ардын намын их хурлын гишүүдийн дүр зураг маш нартай байсан. Жишээлбэл оюутлаан гэрээний эсрэг дөрвөн гишүүн байлаа. Би бас гайгүй болов гэж бодож исэн хүн. Оюутлаан гэрээг сайжруулахгүй, тэрийг хилцэхгүй гэсэн дөрвөн гишүүн байлаа. Тэгэхээр би одоо 6 байсан уу? Тэгээ минийхээ би 4 гэж хэлсэн нь 2-ын яасан бэлдэ. Ардчилсан намын гишүүд бас нөгөө талд өгчихсэн байна. Тэгэхээр энэ дүр зураг бол зөвхөн сонин хөвлөлийнхэн, ялангуяа телевизийнхэн тэрийг ингээд байн байн гаргамаад гаргаад оюутлаан гэрээ хэн яаж ийн гээл ингээд хэн эсрэг өгч ийн гэдэг бол ард хүн бол энийг ойлгоно. Хин Монгол улсын эрх шин төлөө тэмцэж байна. Хин юу гэдэг ингээд дотор нь анализ хийгээд үзэхээр их сонин дүр зураг харагдаж байна шүү. Энийг би зориуд бас нэг хэвлэл мэдээллийнхэн телевизийн ялангуяа нэг вебсайт төрвөл батгалцсан, бүр эх орносоо одоо эрхшаас яасан гэдгийг бүр тайлбарлалцсан. Доор нь нөгөө комментууд бол маш их ичсэн тийм юу байлаа шүү. Тэгэхээр энэ бас нэг Төрөн Гамбатар гүшүүн ярьлаа та. Одоо энэ оюутлаа гэрээний эсрэг бүхэл бүтэн сурталчилгааны юу эхэлчих юм шиг байна. Одоо бидний эсрэг одоо миний хүмүүс мэдчил байгаа бол та. Дамрашаг өдрөөс эхлээл ингээл янз бүрийн хөтөлбөр юу явж эхэлнэ. Тэгэхээр энэ одоо юу гэж бид бол бас нэг юу гэдэг одоо нэг юм шотрох телевиз хэвлэл мэдээллийн хэрэгсэл нэг бас ховордсон юм шиг. Ер нь тэгэл нэг их хөрчтийн гарт хэвлэл мэдээллийн хэрэгсэл ороод ирэх юм болоод тэгэл энэ юу л яалда. Тэгтээ оюутлын хувьд бол бидний 10 гаруй жилийн хөдөлмөрийн үр дүнд Монголын ард хүм ойлгот учраас нэг хоёрт өнөөгийн улсын хурлын гишүүдийн ер нь тэн агсан сайжлах юм бол тал илүү хувь нь энэ гэрээг сайжруулна гэдэгт итгэлтэй байна. За тэгэхээр бидний ярилцах цаг бас өндөрлөх төгсөж байгаа шиг байна. Тэгээд нэг үзэгч аваад хамгийн сонсоод асуултыг сонсоод ярилцлага цаг өндөрлөе тэ. Бэно? А таавал хүн дөрөв мэн дөрвий. За баярла. Аа. Тэгээд дараа баатрыг шуу аврын тухайс ячи. Таавал хүн энэ ярилцлага цагаан өгөх юм ярьчихвэн. Аа тэгээд нэг гацсан асуучи. Аюу толгой гэдэг юм чадаа нэг Монгол хэл дээр нэг хаа болсон аашээ. Нэг таавал хүн яхан бодохтой ярьж гэж. Энэ замгаар ухаад яваад ирэхээр марччих. Мадам байгаад маччин бид нар энэ бисаасын мэдсаасын ямар юм телевиз одоо бид нар бүшгэж байгаа юм яриад байхаа үгүй буруу байна шээ. Яхан бодож. Тэр одоо сайн юм шүү дээ. Одоо тэр үнэхээр гоё шүү. За. За. За баярлалаа танд. За тэгэхээр энэ үзвчийн хувьд тий би бол ер нь бол малчин хүн. Тэгээд оюутлын хөрөнгө оруулалтын гэрэл гэж яриад байх юм. За бидний хувьд бол
Одоо бид нарыг л инфляцийн өсөглөө гэж яриад байгаа юм. Ер нь та бүхэнд одоо тэр сая төгрөг мөрөг чинь хайц юм бэ гэсэн бас шүүмжлэлийн айлт асуулт хэлж байна л да. Одоо амлалтаар нэг чинь л дээ тийм. Тэгэхээр 2008 оны сонгуулиор улс төрийн намууд их том том амлалт амлаад тэдрийг биелүүлсэнгүй шүү дээ. Үндсэндээ биелүүлээг үгүйлж байгаа юм. Ер нь бол яг хав нэвчл гарсан уу гарсан л да. Гэдгээр нь дүгнэлт амсуулсан. Тэгээ сонгуулиас өмнө 3 хуваага сая төгрөг өгөн ахмад настай иргэд хөдөлгөөний мөрөгшөлтөд иргэд өгнө гэж хэлээд тэгээд одоо өгч дуусаагүй байж байгаа. Зүгээр одоо сангийн сайд маань тухайн үед ажиллажсэн сангийн сайд маань өөрийнхөө тойрогт бол өгч гарчихсан. Аа иймэрхүү байдалтай байж байгаа. За сая энэ төсөлд дутгал орж ирсэнтэй холбоотойгоор би иргэний сайдаас ч асуусан, улаан сайд одоо сангийн сайдаас ч асуусан байж байгаа. Энэ хүний өвчний сангийнхаа мөнгөийг одоо гүйцэж өгөх юм уу, яах юм? Хэзээ өгөх юм бэ гэсэн. Энэ ондоо багтааж одоо үлдсэн одоо мөнгөний гүйцэж өгнө гэж ингэж одоо хариулж ингэв. Тэгэхээр энэ ондоо багтаж одоо ахмад настай иргэд хөрслийн бэрхшээлтэй иргэд маань одоо сая төгрөгийнхөө үлдэгдлийг одоо авах нэ гэсэн ийм алдалтай байж болно гэж ингэж ойлгож байгаа. За энэ нь бол зөв асуудал ярьж байна л да. Ер нь оюутлахоо гэдэг оюутлахоо манд ямар хамаатай бай бид нар ч уг нь малчаад энэ хэдэн зуун мянган жилээр одоо энэ монголчуудыг хийжээгээд ирсэн. Тэгээд юмны үнийн өсөлтийн одоо гол буруут нь дандаа бид нар улцдаг гэж яг одоо зөв ярьж байгаа. Тэгэхээр малыг өнөөдөр Улаанбаатарт махны үнийн өсөлттэй холбоотойгоор малчдыг буруутгаад байдаг байхгүй юу? Яг энэ махны үнийн өсөлттэй холбоотой энэ өсөлтийн үр шимийг малчд хүрч яах вэ гэвэл байхгүй юу? А энэ мөнгөтэй хэсэг одоо энэ мах үрчлэгтэй үндэсний хэмжээний том компаниуд нь мөнгө тарааж агаад малчдын одоо хамгийн олон тунхаа байгаа, ядарсан байгаа, илүү мөнгөний гачаалд орсон энэ үед нь очиод бүх мал энэ маш хямд үнээр авчиж байгаа байхгүй юу? Тэгээд зуны 3 сардаа жаахан үс ногоо идэвч тархалуулж агаад намар натчны ядлаад тэгээд одоо хэд хэдэн нуглаад ашиг олчиж байгаа ийм дүр зураг байж байгаа. Тэгэхээр энэ бол амьдрал тохиолж байгаа асуудал. За оюутлахаа бол үнэхээр одоо монголчууд бидний санаа зовлох хэвээр асуудал мөний хүл мөн шүү дээ. Энэ бид нар малч хэрэгтэй, дээрэс нь бид нар энэ байгалийн байлгыг ашиглаж эндээсээ үр шимийг хүртэж Монгол улс өсрөнгөө хөгжилт очий гэж байгаа нь бол энэ дэлхийн хэмжээний монголчууд эднэрийг олон жил хийжээх энэ ордыгоо бид нар өөртөө ашигтай Монголынхаа ард түмний ашиг, монголчуудынхаа эрх ашиг нийцүүлж гэрээгээ шаа хийж авах л чухал байгаа шүү дээ. Тэгэхээр одоо миний мэдхээр бол эрдэнэ үйлдэл 30-40 жил одоо бид нар хийж байгаа шүү дээ. Одоо цаашдаа зөвшөөрөж ичих байдалтай байж байгаа. А тэгэхээр энэ эрдэнэ үйлдэлийг манай орос ахнаар ашиглахтай яарсан гэхэлээ монголчууд бид нарт тухайн үед 49% нь өнгө өгч байгаа. Дээрээс нь бүхэл бүтэн хот байгуулаа. Тэнд одоо хүмүүсийн амьдрах одоо ажил сурах одоо бүх айдаа тогтоорч нэг нь бүрдүүлж байгаа. Энэ баялагийг ашиглаж ирсэн. Одоо бид бол 51% нь хэмжиж байгаа. Тэгвэл одоо энэ барууны хөрөнгө оруулагчид орж ирээд энэ монголчуудын баялагийг яаж ашиглаж яах вэ гэхээр уурхад юм хідэн гэр байраад аталчтаа суулгаж байгаа л зөөдөг ийм юм бол явчихлаа шүү дээ. Хаа байна тэр бүтээн байгуулалт, хаа байна тэр ажлын байр, хаа байна тэр үйлдвэрүүд чинь байхгүй байх шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ баялаг гэдэг ойлголтоо бид нэг өөр одоо зөв ойлголттой болох хэрэгтэй гэж бодож байгаа. Түр засгийнч тэр адрыг гэж нэг ойлголт. Баялаг гэдгийг хідэн ногоон доллар гэж ойлгоод байгаа байхгүй. Ногоон доллар биш юм. Баялаг гэдгийг газрын доох баялаг, газрын биеийн баялаг болгож хөөрөх юм. Энийг л ингэж зөв талаас нь ойлгох хэрэгтэй байхгүй. Өөрөөр хэлбэл Эрдэнэт бол бүхэл бүтэн хот байна. Тэнд одоо өчнөө монголчууд аятай тогтоо сайхан амьдарч байна. Дээрэс нь бүх монголчуудыг одоо 30-40 жил хийж байна. Тэгвэл оюутлахаа энэс хэд дахин томорд тухай хөр мэд байгаа юм шүү. Тэгэхээр бид нар зөв ашиглах юм бол зөвхөн оюутлахаа энэ югаараа бол хангалттай сайхан амьдраад хангалттай сайхан хөгжих боломж олцоо байгаа учраас энэ үн санаа зовсонд бол ирээд байна. За би одоо бас нэг үзэх чавь. Бано? Бано? А башин хэлээд сонсож байна таник? За энэ өрөө минь зургийг. За. За энэ авир битгууд их талархаж байна. Энэ оюутлахаа асуудлаар 10 орчим жил ингээ хөдөлтэй явсан Монголын ард түмний төлөө. Их орныг хөдлөө. Энэ одоо энэ гаднаас орж ирсэн энэ лөөгчлөгүүд одоо үнэхээр Монгол улсын хууль цаасаа өөрчлөлт эдгээрийг одоо гацаах хэрэгтэй ажлыг. Яг тэр одоо Монголоос тэр зэсийн тэр алтын аваагаараа явж байгаа тэр үедээ л гарахгүй байна гэдэг. Монголын ард түмний бүгдөө одоо босмоор байна.
Энэ эрдэнтес 5 дахин домоглох нь Монголын ард түмний боддоо эрдэнчиг 5 хот байх нь биш. Дээр нь Монгол улсын төлөө хичнээн цаг үеийн хөгжиж байгаа эрдэнтийн үйлдэл. Тэгэхээр монголчууд бүгдөө одоо энийг бодё. Энэ урдны нэг хурд суужсэн энэ гишүүд одоо энэ гишүүдийн гаргаж байгаа саналыг бүлээн зөвшөөрч оюутан гэрээг бол одоо шинжлэх хэрэгтэй. За өөр бидгаа сайжруулах дахин дахин талбарч байгаа хэлчихв шүү. Монголын ард түмний өмнөөс хэлээ. За баярлалаа. Монголчууд бүгдөө одоо оюутан төлөө босъё. Нэгдэв. Абаскуул ард түмний ярьж байгаа оюутан төлөө ингэж хөөцөлдөж ингэж явуулдаг өөр бидгаа шиг юм хүмүүсийг бол санхуучилээ. Тэгээ энэ ч юм бол энэ хөр мөнгөтэй хүмүүстэй бас юм ихэд бол хэцүү мөнгөгүй хүмүүс шүү дээ. За баярлалаа танд. Тэгээ монголчууд бүгдөө энэ дээр нэгдмээр байна шүү. За баярлалаа. За. За. За тэгэхээр нэвтрүүлэг маань бас дуусах өндөрлөгт өгч байна. Тэгэхээр нэлээд хэдэн үзэгчээс санал авлаа. Тэгээд эцсийн 1 минутыг би бас авир мэдгүй үлдээе гэж бодож байна. Үзэгчийн санал бол үндсэндээ би ч одоо өдөр гадаа зөндөл хүмүүстэй уулз ярьж яхад нэг иймэрхүү санал чан хэлж байдаг юм аа. Энэ бол над мэдээж уг нь миний хувьд бол хувийн бодлоод ингээд ирчээд байгаа бол гэтэл ингэж ийм хүмүүс ингээд зоригжуулаад ард том ингээд яд учраас тэгээд энэ улсын хурлын гишүүд маань ийм одоо зориг гаргаж энэ улсын байдлын төлөө улсын хөгжлийн төлөө тэмцэж эхэлж байхад би бол мэдээж бас урамшаад энэ хөтөл дэмжлэг зөвлөн мэрэгжлийн хүний хувьд тэгэхээр энэ манай улсын хурлын гишүүд ялангуяа залуучууд нь байгаа бас тийм залуучууд нь тэр дотроо шударгаж сэвслэхин энэ бие даасан гурван гишүүд бол илт ялгарч эхэлж байгаа энэ нэг орон сэтгэлээ тэмцлээ. Тэгэхээр энд бол зөвлөн ардан бол үе дэмжнэ гэдэг итгэлтэй байгаа. Аюу толгой гэдэг бол зүгээр бас нөгөө шүрэг талынхан гэхүү эсрэг өдөө талынхны зүгээр хэлэхэд дахин давтан хэлэхэд бид оюутан гэрээг зуцлах энэ нөхдүүдийг хөөж уулах сэтгэл огтхон ч байхгүй. Гагцхүү олон улсад мөрддөг нийтлэг зарчим Монгол улсын хууль дүрэм баримтлж нэгдүгээрт Монгол улсын эрхэлшгийг одоо хамгийн түрүүнд тавиад мөн хоёрдугаат гадаадын хөрөнгө оруулагчийг хохирлгүйгээр бид оюутан гэрээг өөрчлөх, шинжлэх тийм одоо ирээдүй байна. За баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр манай нэвтрүүлгийн цаг өндөрлөж байна. Тэгэхээр өнөөдрийн хувьд бол бас оюутан гэрээний асуудлаар бол анхны хилцүүлгээр бол үзэгч та бүхэндээ хүргэлээ. Тэгэхээр бид үзэгч та бүхэндээ бас оюутан хөрөнгө оруулалтын гэрээг цаашаа бас өөрчлөх, Монголын ард түмэнд ашигтай талаар нь өөрчлөх энэ талаар бол бас цуврал хилцүүлэг нэвтрүүлгүүдийг үзэж та бүхэндээ хүрэх болно. Тэгэхээр өнөөдрийн хувьд бас нэвтрүүлэгт орж амжаагүй улсын хурлын гишүүд дараа дараагийн нэвтрүүлгийг хилцүүлэгт бас орох байхаа гэж бодож байна. Анхаарлаа хандуулсан үзэж та бүхэндээ баярлалаа. За бидний урилга хүлээ авч манай студид хүрэлцэн ирсэн та бүхэндээ бас баярлалаа.